За хай манайхан бол Ladies Night нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар эхлэж байна. Гэвихтэйг нүм нэвтрүүлэх хийж үзүүд нэвтрүүлэхт орж исэн. Гэтэ ингээм амраатай юм болохоор хэрүүлээс идэв гарч ирээ. Тийм бат ингээ яг өөрөө хөтлөө явах хэрэг яа. Нэг л цаг аваад өгөөд юм байна. Эц завчсаа танилцуулъя. Гэр гурлын хоорондоо танилцуулъя тий. Дариконыг бол ихэнх хин мэдэн штэ тэнгисийн хэрэг дээр гарсан. Гэтэ яг тэнгисийн хэрэг үзэн надаа хамгийн таалагдсан дарикон аахгүй яагаад гэвэл амар нээлттэй шууд яриад яг тэрийг шоу гэдэг утгыг харуулчихсан аахгүй. Дээл би бүр дариконыг харуултаа. Доосон кей. Баамийн би бас нэг нэвтрүүлгийг үзсэн юм аа. Нөгөө нэг одоо хоёр хэр хүүхдтэй том юм гэвэл яг тэр нэвтрүүлгийг үзэн надаа сайн таалагдсан аахгүй. Яг түрүүд удаагүйсэн. Манай баан бол Big Sisters-ийн комедиан. Миний бодлоор хамгийн лаг эмхтэй комеди. Оо яа. Аялаа гэдэг. Та баан аа. Аялаа. Хүндэлцэг баха. За хоёлаа л сэнэ штэ. Хоёр зүрүүд өнгөрсөн. Юм хэлээгүй ч зүрж өнгөрөөд байгаа. Instagram-аар бас дагалцсан. Тийм. Би ч хамгийн анх Дариконоос асуугаад бичээлсэн. Тэгэж явчихсан. Гэтэ ер нь эмхтэйчүүдтэй нэвтрүүлэх аягуулсан мэлээ. Нэж дээ. Зарим нөгөө гэж зарим цаа гэж аа хитдэх өдөрч болохгүй хитэн цагаас ч болохгүй гэж яг л уулзвал хамт юм гэж байна. Манайх тийм үс чинь ерөнхийдөө л бас ер нь жоохон баха шууд ирэх нэлттэй ярих. Ирэхдээ үс чинь харцсангүй юу гэдэг юм шиг л шоо дараад байгаа байхгүй юу. Манайч гэхдээ юм штэ нөгөө олны танд эмхтэй үнд аягүй стандарт тавьдаг. Тийм хөөрхөн байх хэвээр зүг байх хэвээр тэгэл өөрөө гоё байх хэвээр янз бүрээр харцсахгүй задгаа ярихсгүй хараал хэлэхсгүй гэдэг юм. Боо хэвэн тутагчдаг. Тэгэл тэрийг барих гал. Жохон зүрнгот муулаа л. Тэ. Та хоёр нь хэр муулалж байна? Би ингээд нэг ивэн ингээд тутагцсан юм шиг байхаар заяа ингээд сүүлээр ингээд ядраадддаг аахгүй юу? Ингээд гадуур нэг ингэж байхстай, ингэж байхстай. Бүр ингээд сүлд ядарчдаг. Тийм болохоор би анханасаа ингээд хүмүүст нээлттэйгээр ингээд өөрийгөө харуулчих юм бол агаасаа энэ юм штэ гэд надад нэг тийм шаарлаг тавих нь багс чинь. Би яг тийм байх гэж ингээд өөрөөрөө харагцгаа. Тэр нь л уусцсан байхгүй тийм өөр хөрөл байх. Дараа нь тэгээ янз энэ тэндээс нэг гар уц гарч ирээд яг өөрөө өйсөн чинь бичиг натур. Тэгээ би угаасаа тийм ахмал угаасаа л би юм шттэ. Тэгэл өнгөрнө. Ийм л хүн шттэ. Одоо яг тэр нь бас тэгтэй хараа гайг болчих шүү. Ама тий бас ч гэж өөр хөрөө хүмүүс байдаг. Баам хэр муулуулж байна. Тэгээ яг шттэ. Тохооч гэсэн. Юу үүсчих хүмүүс. Ингээ зүгээр за миний нэг комеди ингээл орлооч би ч нөгөө би десантиг танихгүйсэн гэл нэг ярьсан шүү дээ зүгээр би үнэхээр танихгүйсэн чи Монгол байгаагүй ирэхэд тэр десант гээд очиод болцсон. Тэгээ би танихгүй юм чин гэл ярьсан чи чам шиг янхан десантиг танихгүй ингээд байхгүй. Яг гэр хүнийг танихгүй байгаа төлөө би зүгээр яхам болчихсон. Вау гэж. Тэгэл өмнө чи нөгөө хай унтаач гэдэг байсан бол одоо баг за нэг 3000 гарч авч байгаа гэдэг. Тэгэл яхам минь юм ингээл ороод байна. Аа хаах хоёр тийм хүү комент хот хэцүүсэн нь. Яа, би бүр ингэ цэцэлцүүлч дээр очтлаа бүр нэг амар унсан шүү дээ. Тэгээ ингээ гэр мэрээсээ гарч таа байла. Тэгээ манай гэрийнхэн бас ингээд надаас ингээ юм асуухаж болсон. Би ингээ өрөөнөөс гарахаа болсон. Бараг 7 бас ингээ нүдэн доор моо нөхрөөд. Бүр ингээд хүмүүс намайг муулахын тулд Instagram шинэ аккаунт нэгээд над руу ингээ бичиж орж ирдэг гэсэн юм. Бүр ингээ өдөрт тэр нэг 100 мянгаар уншихгүй байга ингээ хөрчин. Тэгээ байдснаа гэр бинт нэг мэт ингээ унсан байж дээ. Гэхдээ ингэ ч болшдаг байхгүй. Сайн юмас л муу юм амир хүрдэгтэй. Яг тэрийг л яг олж авч байгаа юм шиг тийм. Зүрхрүү ингэ. Тэгэл одоо ингэ харсан чинь юу вэ? Тэгээ одоо харсан чинь юу вэ? Тэгээ одоо ингэ хин ч ингэ юугаа битцээ. Аа ингэч л хэд ингэ. Хариу бичгүй. Сүүл намайг нэг хүүхэн миний хэрэглэхэд хүүхдээ л зөөх хүмүүжүүлээд нэг юм хэлчих юм. Би бүр ингэ ерөөс юм шиг байхгүй. Тэгмээ тэрэн дээр чи би тийх хуц өөрийгөө хичээггүй л үгүй. Хааныг бол хэрэлдэж штэ бүр тавраад байв. Гэтэ хүн хэмжээ хэрэлдэж штэ хүмүүс хоорондоо яаж байгаа юм. Би ингэ десант хэрэлж байгаа заяа. Сард нэг ингэж уураа коммент оруулаад. Тэ байцсан наг юу глээ тэнгуут нь би эргүү өстө гэсэн. Тэр нөхөд найр их лайк хийх. Ингэ зүг хилчээр амар гоё болчихсон. Тийм бүр ингэ төвчөд хэрэлж байгаа гарч байгаа штэ тэр чинь ингэ. За юм байдیں۔ За яхам гэж байгаа гинт ингэ. Би бол нэг ком амрагийн эрүүг авгаамавгаа сэтгцэн хөвгтэй шар хадлага хэв хэвтэй бол таахгүй байхгүй хөвгтэй хүмүүс л яг хөвгтөр ороод ирэх юм шиг. Аа тийм тийм гэрээхэн нэр авах. Хөвгт мөхт ороод ирэх юм шиг гэж бодчих. Өөрөө мөн болохоор ер нь тийм тохооч тийм л тийм. Тэгээ гэрээхэн рүү ороод ирэх юм бол бүр аа юм гэсэн. Ингээл басаад ирсэн юм л шүү дээ. Юу болох юм бэ? Баярлалаа. Дээр нь юу гэлээ
А эдний их чинь гэж нэг хачи юм энэ ч гэсэн нүрэ бодож чаддаг л нэг юм байсан шүү дээ гэж мэ бичтээ би бол тоохгүйс л ихч гэл хүсчих юм. Гэхдээ ер нь тэгээд амдрал дээр ч гэсэн хүмүүс хоорондоо аяхтаа тэгэл биендээ дубы биендээ дургуун хүн байж л идэв шүү дээ. Тэгэл бид нар дургуун хүмүүс байж л шүү дээ. Ямар ч сайн хэсэн ямар ч муу хэсэн муулах хүн байж л энэ хажигд өмөр хүн байж л идэх юм байна. Гэхдээ бас хэцүү нийтд нь муулах амирах тийм. Бөөм бөөндөө яг нийгэмрээд байх амирах тийм. Сэтгэлийн тэнхээ шаардах хөө. Тийч яг нэг юм мууллаа ч гэсэн доор нь ингээл нэг өмөрөө хүмүүс ороод ирэх юм. Бас гайгүй тийм. Ойлгож байгаа юм байна ингээл тэгч. Нэг айгүй олны танилт дуучнаа эхнэрийн замаар орсод дараа нэг айгүй тийм хүмүүсийн таньдаг хамтлагийн гоцлол дууч нэг айгүй лаг авах гэдэг юм байна. Энийг хэлээд явах юм байна гэсэн чинь энийг төрхөнд нь бацаа. Тоотж байгаа юм. Тий, тэрийг уушаад би бүр энэ ах юм хэлж байгаа юм. Энэ манай аав эхнэрийн л үеийн тийм лаг дууч. Тий, ингээд нэг хүндэлдэг байсан хүмүүс маань ингээд миний ингээд үс болоо шал өөрөөр ингээд ингээнгүүт би ингээд тэр хүний хүндэл нь амар унчтай шүү дээ. Чамд тийг санагдсан уу? Гэ надад ч тийг санагдаг. Би зөвхөн тэр хүний төрхөнд нь буцаа гэдэг үгийг яагаад тэгж хэрэглэж байгаа болоо гэдэг надад амар муухай санагдсан. Ямар төрхөнд яаж буцаах юм? Тэгэхгүй би бүр тэрийг санасан. Амар надад амар тийм. Хэт гурлаш хараг юу вэ? Цогт уулзаж эсрэгтэй байлаа гэж шүү дээ. Солонгоо уулзах юм шиг зэтгэл нас хийж байгаа залуучууд энэ тухай яриа дээ. Баа минь нөхөрхтэй ингээ краш мраш ярил гайгүй үстэй. Таад ер нь за ер нь ингээл одоо ингээл комеди хийгээл олон хүмүүс таньж мэнэл Дариконог ингээл нэвтрүүлгийн дараа мараа залуучуудын хандлага ер нь хэр өөрчлөгдөж байна. Яаж ийн яаж найрч мэрч нэг хүн бичиж үтсэж байна уу? Хэрэг. Гэтэ надад ингээ анзаарчихсан юм болонгууд наад ингээд одоо ингээд энэ шоудад мод явж байгаа шүү дээ. Тэгмүүд ингээд таарангуудаа чи ингээд амдэр амар хөрхөө охин байна гэж надад ингээд баг таарсан хүн болгоно надад гэж хэлдэг зүйл. Тийм байх. Амдэр хөрхөө ингээд зурагтаас харсан зүйл байна. Тэг тийм комент амар их авсан. Тэг ингээд амдэраа уулцсан хүмүүс нь тэг ингээд айгүйх ингээд try хийж үүдэг. Тэг тийм шүү дээ. Угаасаа ингээд инстаграмаар бичлээ танилцгийг хэлж маяг шүү. Яг тэгэж танилцаад уулзаа танилцсан гэдэг чинь бас гоё шүү дээ. Баа мэг хэр залгаж байгаа гэж. Оот хэлмээ надад ч юм уу халтж чадахгүй шүү дээ. Харин яг нөхөртөө хэр тэгдэм шиг байна тийм шүү. Үздэг шүү, хоё шүү гэдэг. Тэгээ манайхаа онцлог нь юм шүү дээ шүү дээ. Өдөр шин ингээл явж ангууд эргэж чи эргэж чи хүмүүс нөгөө хараал тэгэл нөгөө жинзэнүүд мань аюуд ээж хүн илтчих та. Өөрхө шүү үздэг шүү. Гоё шүү баамаг чи өдөр гэл. Оо за баярлаа гэдэг. Тэнгүүт одоо 30-аас дээшээ 35-аас дээш ч юм уу. Ингээл зүгээр ахт ингээл Аяарсан. Гэл тэгжсэн яг нөгөө гадаар явж бол ууч мац явж бол бүгд төрөл хөөрхөн шүү гэх. Зориг нь авсан. Яа тийм яг тэгж орж ирдэг даа. Надад нэг юм шиг би ингээд нэг ч шуудаа заа ингээд 100 орлоо. Гэл нэг залуу нэг 20 орчимсан. Миний сүлэх сүлтэй хэлсэн. Юм асаач юм. Яасан гэсэн. Тамрах их нэр гүн үү? Дараа нь тэгэлэг залуурсан. Тамрах их нэр. Намаг тэгэл хойс юм элэ. Бараг юу гэж амраг их тэрүүн дөө. Би ч дотор ааса дугаар муу асууч. Аа. Одоос тахгүй шүү. Аяр их бас зүсч. Чи зүгээр амраг их тэрүүн. Тэгэд юу stand up comedy хийхээр бас нэмэх 21 чөлөөтэй ярьдаг учраас эрэхтэн хүмүүс нартай энэ сэдвэл чөлөөтэй байж болно гэдэг айгу хандлага их гардаг. Тийм тийм. Тэгэхээр чи бас мага штэ. Шууд ингэж амар шууд ирэхтэй гэж орж ирдэг. Тэр ингэж жоглоглол. Тэр үед тийм юм бас ингээд арай өөрөөр гэлтэйжлэгээ илэрсэн гэдэг. Аа ингээд нээлттэй гэж бодсон чинь ингээд шууд ирснээ ингээд шал танихгүй ирэх юм шиг тэрж авсан. Хүн чи хизээ ирсэн гэж үгүй цаа юу? Би бүр юу яа нэвтрүүлэгч аа хизээний бичигдсэн. Тэг ингээд нэвтрүүлэг ингээд цацагдаа явж явах үед ирэхгүй юу? Хүү чи ирсэн юм уу? Нэвтрүүлэгч чинь дууссан юм уу? Шууд тэрж үрээд наа. Гэтэ хүний хэрэгж дураар өрч юм байна шээ. Тэ тэр аа юу гэсэн. Зүр ядаж аа ирсэн. Хөөрт ихтэй ирчихэд бай. Аа би нэг ихтэй гэсэн ямар залуучууд өөр нь таарт яг нэг тийм хүсэмжтэй залуу бай. Яг нэг тийм зан чанарыг агуулсан тиймэрхүү байдаг. Мөрөөддөн шүү дээ. Нэг тийм залуучууд л гоё доо. Ирэхтэй хүн тийм байх л гоё доо. Тийм байна уу? Надаа гоё шүү дээ. Ийм сонин амар царил ирэхтэй хүн ерөөсө талагддаг. Яг хуулаа шиг санагддаг. Тий. Ингээ нэг цаанаасаа л нэг л харахаар л бүр ингээл нэг л хиймэд хүмсэн. Ийм болсон ирэхтэй хүнийг харахаар надаа ерөөсө ирэхтэй хүн шиг тийм мэдрэмж өгдөг шүү дээ. Нэг сонин гэдэггүй миний. Би болохоор царайлаг ихтэй амар дуртай. Тэгээд яг хөө сүүлийн үед ингээд жил ирэх тусам ингээд арай өөр алдаад байгаа. Би бас нэлээд жоохон
аль боо эмхтэй юм санагдаад тэр надаас илүү юм иршүүд залуу үйжиж ингээд би ингээд эрэгтэн байж байгаа юм шиг санагддаг болтой. Тэгээ тийм болохоор одоо нэг царилэг барилгыг хаваа гэж хэлсэн. Гэтэ царилэгч мэдээж харахад гоё штэ. Сайхны өмнө гарсараа гоё штэ. Тийм биз нэг. Надад нэг юм чинь би сүгэлд амар дурлаа. Аа за. Зүудэн бэ? Гэхдээ яа тий дурж олно штэ юм чинь. Хүнтэй суусан болохоос тэр нь ямар ингээл амар тотон мотон харилцаанд орох ингээл уулзч учраа явах гэж зүг ингээд хараал дурлал гоё тий цаашаа л явж байна шүү дээ. Зүудэн дээр дурлал. Зүудэн дээр. Монгол ягаад ч юм ингээд Казахстанд ингээд байлж байгаа байхгүй юу? Тэгээ Монголын цэргүүд нь дандаа хөөхнөө цай. Тин дунд нэг ин Казахстан цэрэг залуу байгаа байхгүй юу? Тэгэл тэр залуу ингээд хөөхдөл ая уудал гэсэн чи тэр залуу нэг амар халамжлаад байна. Төсөөлийн залуу юм уу? Төсөөлийн зүуд. Тэгээ тэр зүуд байх юм байна тий. Тэгэл би тэр залуутай аюу ингээд нүдэрэг контактлал эдс чаанаас ч юм амраа. Дөрөв шиг лаадсан памдэр гараад хадчих жоохоо. Тэгээс би мөр зүудэн дээр нэрэ хамраа бэд нь штэ гэж тэнд санаар. Яаж явах вэ гэж амраа явахгүй заа би хон мон. Арай гэж хуурчаал би амрааг арай гэж явуулалаа. За яг нөгөө залуу дээр очинд л би одчихсэн чи амраа. 9:30 болж ин сэрэрээ. Тэгэл дахиад гүрийгэл унтчихсэн чи. Сэлгээс орлоо. Тэгэл би сэрчээ тэр залууг амар сонсон. Царийг сонхгүй байх. Начим надаас яг тохиолсон. Гэтэ би Бэтмен нэг зүйл. Бэтмен та уулцсан. Уулцхаа төлөвөр амар их юм болчихсон. Яг бас хажуунаас гид манай гарчихсан юм. Зүг бүгд хурцаа гэж болохгүй байхгүй. Бэтмен та уулцмаар байна. Тут багт ингээд нэг далд хамттай нөхрөө бас хаяхгүй юм шүү. Харин тийм бас оруулж ирээ. Танаас бүгд ч ороод ирж байгаа. Амраг гарч ирлээ. Амраг огц санаагүй зү. Ханаас ч юм дөрөв шигэл лаадсан помидор за ямар хамгийн амар. Яг ямар ч утгатай юм. Орж ирсэн нь бол витамин тэгэл уулзах гал тогтлоо гүгэд байгаа аахгүй. Чи яг ороод ирчих. Би ингээд зүү зүүлчихэд маргааш ингээд зүүлний гадлаа мэдгэл судлаагаа л чинь бүр ингээд тэр помидор мандэр гэдэг үү. Бүтэн сар маар судлаа. Яагаад ингэ пандартаа хүрээд ирэв? Яг зүний зүүс чиг гэдэг нь аир утахгүй шүү дээ. Тэ сая энэ тэнгисийн иргэн залуучууд тогтвол өөртөө жигэн царилаг. Тийм ээ. Царилгууд чигшгэсэн шүү тий. Гэхдээ яг нэг тийм шал өөр төвшний нэвтрүүлэг байсан. Тэнгисийн иргэс тэнгисийн иргэс таарт хин хамгийн гоё цай. Чинцо. Чинцо. Аа чиний хайр. Зогчин ерөөсөө. Зариконоос чинцог нэгс крашлсан шүү дээ. Яагаад нэвтрүүлэг дээр Дурнуу би дахиад хийхгүй. Би цаар бичээгүй шүү дээ. Аа буснаас ингүүнээ орж ирээд за зингүүнийгээ зөвөр сонгохгүй байна шүү дээ. Гонд дээр ингүүнээр бичсэн чинь ингүүнээ нааг буцаагаад амар хилцээд ээ. Дараа нь хүнийг нэг хүн нэг хараад нэг дургуун өгдөг хүн байдаг. Дараа чиг шиг нааг бүр. Оо бүр юу муухай. А гэтээ эрэгтэй хүн тийм юу гаргах гэж байгаа онцгүй л дээ. Тэг яах вэ? Цаа чи нүмж орж ирээд бас та өөрөө романсыг үүсэх гэж амар тийм тами ах махаа тэгж мэгж хэлсэн л гэдгээ хэлээд тэг дараа нь уучлахгүйсаа. Тэгэхээр яа гэж зүгээр юм. Хамт болохоор зүгээр хараад крашлах тийм залуу байгаад. Тэгсэн хэрэгс хин арай өөр. Чинзаа ч юм болохоор зүгээр ингэ нэг байгаа аавраа нэг ингээд аюу тийм гоё ярьж мэрдэг ингээд амар тийм шүү дээ. Хот бой. Тэгээ тийм болохоор яг оختуд татагдах магадлалыг өндөртэй. Тэгээ дээр нэг чинзаагч ингээд хүмүүс ч харцангуудаа энэ юунд болт юм бол ингээд тэгж ярьжсэн хүмүүс бас ингээд Монголд амдар мөртөстэй цэвэрхэн гоё зүйл байлаа. Би бас амар их тэгээд. Зүгээр тарсан чи амар өндөр юм биш шүү. Зоот гэсэн зэрэгтлийн өндөр цай 92 маркцаа. Түүх тийм. Түүгээс аюу гоё аахгүй царайлаг тгсэн юм чи. Аа тийм тийм. Ийм ч нөхөртөө бас гоё шүү. Ялангуяа хүүхдтэй юм шүү нөхөртөө л хүүхдтэй болч ламаа. Надаа болохоор төрөө амир үсэтгэсэн шүү. Би яг төрөөгийн хэсэг дээр хамт ажилладаг уу миний юм бас хэцүүнээсээ. Тэгээд төрөөг ингэдэг нэг сүлд үзэж байгаа шүү. Үзэхэд бас амир. Хүрх санагдчихсан. Айгуу сэтгэлээ. Би төрөг тэгээд ахсан. Төрөг тагдсан шүү дээ. Тэгээд энэ нэг хамгийн ихэнд орсон нэг охин байсан шүү дээ. За яа. Тийм, заяа олонготой анх олонготой тэр нэг яг ярьж байгаа юм байна. Аа, ярил задгаа энэ. Гэтэ сүулт яг бодоод байхад амар таалагцсан. Хэрвээ өвөрсүүлээ явсан бол бас гоё явах гэж дээ. Тэрс тэгээд яг. Гэтэ манай нэг ярьдагш нэг их төрүүлэн явуулсан. Тийм, их төрүүлэн явуулсан. Манай дөрөв ч гэхдээ бас. За энийг авна, энийг гав. Муухай дөрөв байсан шүү дээ. Бид гоё залгачуд байсан энэ. Тийм. Манай эстрэхтээс жоохон бий жас айхтар санагдсан. Тийм. Бараг дөхөв. Жийхэн ховыг базаал. Жийхэн хасаал, жийхэн авч надад яг эстрэх санагдчихсан. Одоо хоёр дээр нь ихэр одоо хэцэлчд орж ирэх юм бол та тийм. Залын зүгээс бид хэдэн зүгээс аюу хүлээлттэй байгаа хоёр дээр. Тийм баг тийм. Цаад чи бас бид дээр туршлагацсан юм аа шүү дээ. Нэг юм юм болт юм байна гэх. Гүн дэр нэг юм юм байх. Өмнө анхных гэдэг чинь цаана өөрөө. Би бол анхны дугаарыг гүцэхгүй л гэж бодож байгаа. Анхных тийм сэтгэлээр илүү хэлсэн тийм. Шин санагдал бүгд ингээд нэг амьддаг юм болдог. Одоо яг хоёрын нэг хасаагаал нэгээ гүцэхгүй байх юм бол үцэхгүй байх магадлал нас ихсчихэж байгаа юм байна.
Гэтэ хүүхдүүд гэснээс ингээд Монгол нэг цаг үеийн тийм хүүд байсан шүү дээ. Яг тийм тухайн цаг үеийн хөөрхөн хүүхдүүд гэж одоо од гэрлэгч хүүж гэж яддаг гэсэн. Син чи одоо яг тийм хүн байхгүй юм шиг санагдаад байна надаа. Залуучууд ч гэснээ хүүхнүүдийг тэгж амар дээр үүнтэй ингээд сонсонхот амар ингээд л хохорхоол. Тэгэл автобусанд харангуйтаа тэр автобусны бодол дээр хитэн сар цүлээдэг байсан юм. Тэгмэд одоо олонготаа нэг залуучуудын тийм эмгтэй хүмүүсийг гих хандлага нь хайцсан гоо багцсан санагдаад байна надаа. Нэг тийм эмгтэй хүн яг тийм юмэр ч юм дээ хоргоох өдөх хандлага. Одоо ч нөгөө нэг охтууд ингээд бие амар гоё авч явдаг болсон. Өөрийн аюу сан хэрэлдэг. Өмнө болохоор ч нөгөө цөөхөн тооны эмгтэй хүн бие бүр ингээд яг тэрэн зориж гоё авч явбал тэгэл тэрийг ингээд амар маяр хийгээл бүгд хойноос нь гэсэн. Одоо ч ингээд бүгд байр сууриа мэддэг, үнцний мэддэг, яаж авч явах мэддэг болсон. Ядчих сошиал яцгалгаар тэгэл стори. Сошиал. Тэрийг даа нөгөө үерхэл амар үнцний болсон. Тэгээ үерхэл амир үнцэг болсон. Айгуу сонирм. Залуучууд нэг тийм ингээд л амир муухай хаалтаа ингээд тийм үерхэл биш зүгээр нэг тийм унтдаг харилцаа болсон юм санагдсан. Тэс үлээг ингээд явалдаад байгаа юм шиг. Тийм. Дандаа явлаа нэг тийм гоё хайр байхгүй. Яг бүгд ч тийм шилтэй. Ерөнхийдөө ингээд дийлэнх нь анзаархад сингл нөгөө дотор айгуу хуу болсон л шүү дээ. Яг сингл сингл эсвэл нэг хамт хондог хүнтэй сингл харилцаанд байгаа сингл эксэ мартаагүй сингл байх. Relationship гэж гарч ирсэн юм билээ шүү дээ. А relationship биш. А гэхдээ ингээд уулзаж учирдаг хамт байдаг хамт хондог. А тэгсэн мөртлөө яг найз зөвхөн найзлаг биш. Тэгээд тэрийг ингээд ер нь гадны хамт шин relationship чинь ирэлж явд юм билээ шүү. Тиймэрхүү зүйлгээ. Тэгээ одоо бид хоёр relationship байгаа. Олон нийт болохоор boyfriend girlfriend биш. Гэхдээ ингээд хамаг юм хуваалцдаг хамт хондог. Тэгэхээрээс ингээд ингээд тарих ингээ. Би бол бодтой эмгтэн хүмүүс дотроо бол дотроо хайрыг хүсэж байгаа. Тэгээ тэр залуутай татагдчихж байгаа учраас л уулзсан тий. Тий. Тийм нөхцөл нэрээ дандаа эмгтэн л айгүй шаналсан байт юм. Тий шүү. Тэгэл зүгээр л за ин тий ингээ таа гэж бодоод болчихгүй. Тэр чинь тэр хүндээ татагтаад тэр харилцааг үргэлжлүүлэх юм тулд байгаа болохоос. Дээм хот надад залуучууд сүүл гэж уран байна. Тийм надад хэлдэг таа гэсэн шүү. Тэр open relationship гэж юу гэж боддог бэ? Яг юу гэсэн үг нэг найзуудтайгаа ч одоо өөртөө харилцаагүй. Яг нь саяны ситуэйшншип бидний төстэй штэ open маягаар хоёлаа үргэж чагаад гэхдээ бусд хүмүүстэй болцохын зөвшөөрдөг. Болцохыг нээж мэдхийн зөвшөөрдөг. Одоо нэ ситуэйшншип open relationship гэдэг юм байдаг болчиход байна штэ явж байгаа чинь. Тэгээ тэрний талаар ямар бодолтой байдаг бэ? Би болохоор нэлээд хартай юм. Аа. Тэрэн дээр never. За бол юу тэгвэл хол байлаа. Ер нь тэгэл. Би бол за яг зөв ингээд л өөр хүн юм амраач манай амраач зүйд бол краш тааштай шээ. Крашлаад явж байгаа бол ингээд тэр хүнийг хараад тэр мөр бол хаг яах вэ? Тэгвэл тэгэл одоо ингээд бүхэлд хүүхд хүүхд тарч л өөр хүнтэй яваад илэрч яваад байхгүй шээ. Тэр бол утгагүй хаа. Тэр чинь баг түүний яг нөгөө энд open байгаа залуу хосыг яг амьдралдаа анх удаа харсан байхгүй юу? Тэгэл хоёлаа бийжсэнэ би нэг үнснэ хоёлаа ингээд өөрөөр болцоотойгаа гараа явцсахгүй. Оо би тийм гэр бүлийг мэднэ. Тэгээд ингээд хин юу юм ингээд гэсэн чад ингээд би хоёр талаасаа зөвшөөрсөн. Тэгээд би бинт хайртай. Гэхдээ хоёлаа ингээд өөр хүнтэй болцсон гэж гараа явчихсан. Тан тийм бэ дим билээ. Тийм билээ. Би нэрээ нэг аамир. Ингээд ямар ч нэг төрлийн сэтгэл холбоогүй зэрэг зөөр ханаг нэг имлэгт нэг томоохон имлэгт манай найз тэр найз үзүүлэхгүй юу? Яг ихтэй найз хавийн юм ингээд харсан. Гэхдээ нэрийн хэлээд юм чи өөрөө болохоор ингээд зүгээр яриад байхгүй. Тэгсэн чи манай найз тогтой гараад ягаад чи үзүүлсэн чи? Тэгээ имчтэйгээ хэрэлдээд гүйбийн тогтой биш гэсэн чи имч нь одоо ингээд уусан ингээд тогтой тогтой биш. Уусан мэдсэн гараад ирсэн юм уустай тэгээд мэдсэн хүмүүс болгоод ингээд үүсгэдэг юм аа. Тийм биш би гэх юм болста хариулсан хүлээ юм лээгээд дурсан юм байна. Тэгээ шок өгөр ингээд тэгээд манай найз үзүүлсэн чи нэг тогтой гарсан шүү. Тийм баха. Чи баг 10 жил. Гөө тэгээ тохгүй болсон уу? Би тохгүй. Аа, яг сэний. Тэгээд тэр аа, цусаар шинжилгээ нэвт үзтээ. Мэдгүй юугаар мэдгүй амар ч нэг юм дарахгүй тохын шиг төгсөж энэ тохтой гараад тэгээд эмчтэйгээ маргалж байгаа дахиад өгсөн чи тохгүй гарсан. Аа, ямар тохгүй. Тэр хооронд тэр 2-3 дахиад өгөх хооронд зүтгэр хүний амьдрал чинь сүүр чинь шүү дээ. Юу л ялсан шүү. Тэр тохгүй. Эй. Гэтэ ер нь мэдгүй. Ер нь тиймэрхүү байх. Би аль нэг шинжилгээ өгсөн чи миний шинжилгээ тэгж гараад өөр бас нэг яарсаахгүй. Одоо юм өрч юм дий. Шинжилгээ өгөөд би төрсний хадараа мазагийн шинжилгээ өгөхгүй юу? Юу тавиулах, аспирал тавиулах гэж. Тэгсэн чи миний шинжилгээ баах өвчтэй гараад. Тэгээ амраа бит өрч салан сар ингээ хоорондоо хэрэлдэв. Бөө юм болсаа. Тэгээд дахиж үзүүлсэн. Яг тэр үеийн дахиж өгсөн чи тэгээ гараагүй шин.
Им. Тий. Юунд их надад тохиолдсон гэдэг одоо. Надад тохиолдсон. Тэр хаан. Тэр хорж би ч жоох хөөхтэй амраа битэр ч саран сарин дээр тулаа би бинийгээ хартаад. А би ийм юм бас ихээ сонссон юм байна. Маа нэг найз гэж хэлсэн дээ. Үс маа найз гэж нэс. Тэгээд тэр ингээд шинжлэх өгсөн чинь ямар их юм блэ нэг өвчин гараад ирсэн гэсэн. Тэгээ бүрст нэр би ингэж яхаар өвх юм өөх ингээд тэр бүр чи ингээд хамаг найз удаагаа заалгаад ингээд өөлж мөйлэл тэгсэн чил би чи ихнесэл тийм байх та гэж утсан чи маа найз. Үгүй харин ингэдэм маа чи өөр юм тэлэр очих өгдүүлээ. Тэгээ нүс чи хааш очихгүй гэдэгсэн чи маа найз санал болгоод ингээд тэгсэн чин очих өгдүүлсэн чи дүг хэрэгсэн. Харин нэр тийм бэ тийм билээ. Тэр хооронд та битүүр сайн цагаар бас алхаа болж байгаа юм чи бүр чи юм уу намайг хурдаа чи юм би яаж дүгүүс төрсөн хөөхтэй сайн тий хоолцсон бол би өөрийгөө мэдчихээн гэж төрч машин шаш байлсан тоош тэр хооронд хуцаа тэр хооронд хуцааг аим ихээр гэтээ амар муухай хатаа би яаж тэгж хордсон юм бол амар шин гайхмаар сайн лабораторид л өгч юм юм даа би тэр гэхдээ миний үзүүлсэн болохоор лаборатори шээс ахгүй зүгээр нэг зүйлээ л хата тавихгүй зүгээр жижиг компьютер очоод тэгсэн чинь нэг тэрний нэг дотлын дотлын давхарт нэг лаборатор нэг. Гэтэ би бодохдоо нэг лабораторитой хүнийхээ яг явуулчих та минийхээ галцсан ч юм болов уу гэж асуусан байна. Тэ. Гүү ч юм уу. За мэдгүй яварсан тэр яагаад гэдэг нь мэдгүй. Гэтэ гаж хяналттай байх болон чи хүний сэтгэл зүй арга ир тэ. Юм ингээ артны явж байгаа шүү. Амшигтаас тэ. Амраад хоёрыг ингээ хүмүүс адилхан гэдэг үү? Царай. Харин найрсан тэгээд би сайн харсан ч айгүй адилхан санагдаад байна. Тийм. Манай нэг 10 жилийн хүүхэд намайг л яхаа өгдөж байхгүй гэсэн. Тана ах чинь юм уу? Кикиг тоглосон. Зайнаас татлах мэт гэсэн. Тана бүтэг ажиллах нь. Мичгэстэй. Тэгээд удаа тусан нь ажиллах болдгоо шүү дээ. Хүмүүс энэ төхөө. Манай хүүхдүүд бол яг ингэж хийж байгаагаа микслээ. Микслээ. Микслж явж байгаа гэдэг чинь овер цардаг гэсэн юм шүү. Тий. Риэл нэг ажиллах гэж боддгоо маа. Зоосаа яг так ажиллах юм байхгүй. Дэриконо ер нь хүн амьдтай хамт амьдарч ирсэн үү? Найзлал болгох хамт амьдарч амьдраад тийм юм гоцчихсан аа. Тийм биш юм. Би ч одоо хамгийн удаандаа миний бүр курстэй нэг зүйлээ өөрхөөд дөрөвдөө салчихсан байна. 41 сард амьдрал орчихсан гэж. Аа бас нэг топ хөтөлсөн байх. Тийм шүү дээ. Сүүлийн модс гэдэг тийм шиг орчихсан шүү. Тэгээд тэр залуудаа өөрчихчих та дунд нь нэг хальт хамт амьдарч байна. Хэр удаан амьдэрсэн? 3 сар мар хавцаа. Аа тэгвэл бас таньдаг байна дээ. Яг тийм жил гэдэг чинь ингээд удаан хэлцэж байгаа байхгүй. Хамт амьдрангаа хамт амьдрахаар илүү нэг нэгэ таньдаг гэж үү? Тэгээ хамт амьдрал хүүхдтэй болсны дараа шал өөр үү? Аа ер нь хүүхдтэй болсон. Тэгээ хамт амьдрал бас өөр. Тэгээд тус тустай байхад бас нэг. Гэтэ би л ингээд өхөн хүүхдлээ л танилцах юм аа гэж бодсон шүү дээ. Аа тийм шүү дээ. Өөр өөртөг өч гэсэн би хүүхдтэй болсон. Тэгээд дуус би зэр дүүр тэгээд энэ хүн даа нэг ийм л хүн тэгээд байгаад ивэл тэг хүн чинь ихтэй угаасан нэг цаг хугацааны үрхээр тий байнга л үзэл басны яхаар өөрчлөгдөн хийж байгаа ажилласаа болж өөрчлөгдөн тэгээд энэ хүн сайн хүн шүү гэдэг тэр хүнтэй гэрлэх юм бол мууч болж болох юм тий тий тэгэхээр би болсон гэж боддог яг нэг суурн байгаал да тэгтэл ер нь л яач магадгүй шүү дээ тий ч тий тэр чи хүн л юм чи өөрчлөгдөн тэгээд би заа за угаасаа л хүн хөтлөө л танилцах юм гэж утгасан шүү дээ тэг юм хүн чанар гэдэг юм амар байдаг те хүн чанартай байвал бас найдаа за яах вэ юм бэ аа хүн чанаргүй бол гизгцээ гэдэг хүн чанаргүй хүмүүс байдаг юм билээ ихтэй үнд ихтэй яг нөгөө нэг юм уу залууд нэ илүү татагддаг одоо чин зошиг юу таарэ амра ячина амра хэр муу зал амра чин хөөх сайн залуу штэ манай амрач бис бол ихнэрийн завраар ингэ айгүй муу гээл хэлээд байгаа болохос амдрал дээр сач айгүй сайн штэ хөөх юм тэгэл Асан мөнгө төргөө гэртээ зарцуулна. Үр хүүхдээ зарцуулна. Айгуу сайн хөрхэй. Сайн шүү дээ би. Сайн болохоор л хамт байж байгаа. Хоёр чи хэр удаж байгаа вэ? 18 оноос шүү дээ. Хэрэгтэйс үү? 18, 21, 22, 23, 24. Шүү дээ. Оо, барай 10 шүү дээ. Бэй бой тэр татагч юм. Гайг байна уу? Би гайгүй шүү. Гэтэл ингэ явж явж миний үерсэн залгуч байгаа юм байна. Дугаа. Ингээл байддаг. Зүгээр тийм тарайдаг залгуч. Хүн хэвээр өөртөө ажиллах юм л татагдсан юм лээ. Тийм. Би болохоор ингээд хүмүүс харангууд ингээд дуугаа юм шиг байж байгаа. Юм яхаар айгуу тийм сүртэй сүртэй байждаг. Тийм байхгүй юу? Тэгээ хүмүүс нэг ихлэ дараахан юм уу гэх хэлээ хардаг. Тийм үү аа гүм байна гэдэг. Тийм шүү дээ. Ер нь дараахан байж байгаа. Юм жоо галтгүй байсан дээ. Юу вэ? Гэр бүл төлөвлөлтийн тухай хэлэх үү? Баан бол аль хэдийн гэр бүл төлөвлөлт одоо алтарт эхлэх юм байна. Дэрэконо ер нь төлөвлөж байна уу яаж вэ? Би чинь ойрын 3 жил
хүүхэд нөхөр гэдэг нэг бодохгүй. 23 жил. Гэтэ 3 жил аягүй хурдан шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ч юм би 24 хүрэх гэж хэр чинь 27 хүртэл юм шүү дээ. Тэгээ юундаа ярах вэ? Гэтэл шиг. Хамгийн анхны хүүхдээ хэддээ төрүүлээ. 20 шүү дээ. 20. Хэр байна яг ингээд эрс төрөөд амдрийнхаа хэдэн жил. Ер нь гэдэг алдах гэж юм шиг. Нэг карьерийнхаа хэдэн жилийг алдсан. Тэр чинь нөгөө шатаар ингээд би дээшээ алхажсэн аа. Гинт бүгд тэр дээр шатан дээр гэсэн бид оролцчих жоохгүй. Тэгээл бүхнийг шинээр өөрөө өсөж оч. Хүүхдээ өсгчүүд тэгээл буцаал том 5 нас хүрэхийн хүлээж иж ядчих би гадагш явж магистр сурж байгаа хгүй. Хаяал явж чадахгүй. Тийм шүү дээ. Тэгээл хөгтөч тээ. Тэгээл тухайд би хоёртой хүүхд төр ингээд үлдсэн. Найзууд ингээд сургуулаад төгсөл гадагш явж аялал ажилд ороод ингээд тээ. Би ингээд хоцорцсон ингээд яг ингээд үлдсэн санагдтив билээ ингээд шатанд орон хоцорцсон. Тэгээ яг өөрөө дараа. Эсвэл нөө шартаа юм болохоор шаарна. Снийха өссөн юм а хийнтэй заавал тэгэл үтсээр байгаа л за одоо 3 хөлттэй болсон ч гэсэн үтсэл явчихлээ. Би одоо 2 хөлттэй хүмүүсийг нэг тийм эрт битэ боож өгсөн гэж боддоо шүү дээ. Гол нь одоо ингээл жишээ нэг хөлттэй гэдэг шүү дээ. Оо энэ одоо ястаа 30 гарцаа одоо болтол өстө нөхөрчгүй ичгүй. Тэг би дээр нэг ямарсантай хүний төрсөн өдөрт очиж комеди чихгүй юу бас нэг олон. Тэгэл нэг нөхөргөн бүхгүй хүн болгонд яриадах юм би бүр өмөр мөсөнгтэй тайзан дээр нь гараад Одоо энэ хүн хөргөө чигээрээ өгсөн ч болноо. Энэ хүний сонголтоо. Бүгд крашуудтайгаа уулзчихад амьдралынхаа одоо хамгийн гоё найт майтуудыг өнгөрөөгөө тэрийгэ дурсаад ингээд жаргалтай өгчээл ингээд болоо. Хүн болгон заавал тийх алавгүй бити нийгмийн ингээд жагараа тийх инжой хийх хэрэг. Тэг ямар ч өөртөө өөрийнхөө амир хүн танилцах гэж байна. Тэгэл дараа. Хой юуны орд юм бэ? А заас. Аа ямар хөрх юм? Арслаа. Хоёр юм. Хоёр төлөө. Би хэлсэн. Гурван чиг өөр гараа. Үгүй шүү дээ. Арслан 8 сарын сайхан төрсөн өдөр үлсэн юм уу? Тий, 8 сарын 8 төрсөн. Оо, тэгэхээр ямар лаг мэдтэн те. Одоо өөрийнхөө ортыг мэдвэл шүү дээ. Тэрхэн тул зурхаа судлан зүуд мүдээ судлан гэхэр нилээ юм. Юу их ятэ вэ те. Астрологч. Тэгвэл зөвхөн нэг ордны зохицол мөхцлийг өстө жоохон сайн мэдж байгаа л. Тэрэнд итгэдэг үү? 50% та итгэдэг. Тэгээ нөгөө 50% нь тэр хүмүүний ингээд суур хүмүүжил тэгээ дадар юм юм шиг. Надад ч гэсэн ихтэй зурхан бурхай гайгүй жоохон үний юм санагддаг шүү дээ. Хараал ингээд зүгээр ингээд тал таарсан ч гэсэн амт хөтөх юм байж дээ. Сайн би нөгөө ярьжсан юмнаас нь тэр хүнийг өмөрмөр санагдаа талснаар гараад ингээд хэлсэн гэсэн шүү дээ. Би ингээд багтаа ингээд санаа заяа. Ийм дээр сүүлж байгаа хүүхдээ очиж чинь ингээд өмөрдөг тийм юу та амар санаа. Тэг ингээ бас нөгөө хүүхдээ би дээрлэхэд байгаа шүү дээ. Ямар нэгэн хүүхдээ дээрлэхэд байгаа гэж байгаа нь би бас дээрлэхэд байгаа. Тэг байдсан чинь сүулт цагдаагаас над руу ингээд хүүхдээ дээрлэхэд стрипчлэг хийгээд байгаа. Тэгээд заахаа би өөрөө дээрлэхдэг байсан юм аа. Би чадахгүй нэ гэдэг би. Тийм дээ. Би яг тэрийг боцсон аахгүй. Би бас жоохон доос дээрлэжсэн байんだ. Би ер нь чадахгүй байна. Гэснээ нэг гиг энэ гарч ирсэн ээ. Хүүхдээ дээрлэх мөн хаа. Тэр ихэд юм. Тэгсэн чинь нөгөө нэг хүүхэд чинь наач дээрлэгдэх шүү дээ. Чи ороод ирвэл дуус тийм дээ. Карьер багт дээрлэх шүү дээ. Тэгээд яахаа би үнэнгээ хэлэх яах вэ? Би чи азтай нөгөө амаар атманууд ивэл орчдөг гэсэн хэрэг. Энэ хөвчлөлтөө атсан. Йоо, тэгэл яг бас хийгээд өгөөч гэл тэгээд тухайд атмануудын ард нь ингэж гэж өгдөг байсан ч гэсэн сайн ингэ дээрлэх дэлгэрэх яскгүйэр хэлгээ. Аа, саныг гээд кинод шүү дээ. Тэрэн дээр гардаг шиг нэг юм сонь сонь болдог ус ингээд огтуд хоорондоо уулзаал. Чи яагаад тэр тэгээ хэлсэн мэлцэн ингээд нэг тийм их юм бол. Аа, огтуд чи ер нь аягүй ядаргаат шүү дээ. Ер нь огтуд байгаа газар тийм ховч юм ер тийм юм. Надад ирсэн байсан. Тиний шоколаднаас болоод намайг зодчихсон шүү дээ. Ямар их юм. Түгэн шилжиж орсон. Тэгээд манай сургуулийн нэг охины сайн банд нь надад өгсөн юм л да. Би тэрийг одоо нөгөө мэдчихгүй. Тэгэл хөрнөө за баярлаг ил авцгаа. Тэгэл найзад байдтаа үзүүлэл ингэжсэн чинь нэг охин ирээл намайг мөрлөл. Тэгэл хэрэлдээлцээ. Яасан гэсэн чинь. Тийм юм болсон гэд. Тэгэ намайг юус 50 байхгүй заяа. Баян ингээл өдөөл нэг ингээл ингээд тэгэхэр би бүрний өдөр тэгсгүй. Чи ингэж хаа намайг нэг бол зодчихгүй гэсэхгүй. Би бүр өөрөө мөрлөсөн заяа. Тэгээд ингээд намайг уралж нэг ирж ингээд цогсно. Тэгэхээр би яахчгүй ингээд зүг байдсахгүй. Яшиг зүрийн хүн тэр их уураа гаргачих гэж өөдөө. Тэгээ намайг зүг зүгээр байгаадсэн чинь нөгөө яаж чадахгүй хэд цогчсэн аа. Заа за чи бос бос уучлаа. Оо ямаа байгаа амар зоо зоо бос. Угаас амар атмаа. Заа за би тэр яаж чадахгүй юм. Тэгээ ингээд баян дарамтлаад байх надад амар төвхтэйс болохоор
чинг зүгээр гаргачихгүй. Тийм үү? Тийм надад юм. Зовлон минь түрүүн. Тэг ингээд тодхоод гэсэн түн мэ зоод гэдэг хараа уурах юм байна. Үс зодхоо юм байна. Тийм үү? Өөр ер нь тийм тайп нээл хүн юм даа. Гэр бүл төвлөлт гэдэг байгаа шүү дээ. Тэнгут одоо намайг жоохон бахт амирх юм ярьдаг байсан гоо. Ажилгүй бол хадамтай голөгдөн шүү гэж манай 10 жилийн багш ээж нь хэлээл. Тэснээ ээж мэж хамаатан садаж эцэггүй хүүхд чирээд ирвэ гэж. Таад ер нь яг эцэггүй хүүхдтэй болох гэсэн айц байсан нь. Ер нь тэгээ манай аав ээж хийх нь олонгот ингэ дандаа салсан санаасан. Тийм үс. Таад ер нь тийм айц байсан нь. Одоо ингэ л хүнтэй суул хүүхд толж чинь өөртхөн хаяа явчихгүй эцэггүй хүүхд толж чуд гэсэн айц байсан. Би болохоор намайг 5 настай байхад манай аав жир салжсан байхгүй юу? Тэгээ би аавынхаа тал дээр үлдээд тэгээ ээжээс холбоо засраад бүр ингээ байхгүй заяа. Тэгээ би аавын тал дээр өссөн. Тэгээ би ингээ тинейж нас масан дээрээ ингээ гэр бүл төлөвлөлтийн хичээл мчээл гэл орж байгаа шүү дээ. Би тэр үед ингээ бодчихсон байхгүй юу? За би ингээ эцэгийн хин салжингууд хүүхэд ингээ өсчтэй юм байна. Би ерөнхийдөө гэр бүл төлөвлөлтөнд яарахгүйгээр яг ингээ өөригөө эхлээд нь таньж мэдээд тэгээ өөртөө тохирох хүн нэх гэж олоод тэгээ ингээ хүүхдээ ингэ дилэг бутан өсгөндөө гэж боддгоос. Тэгтэй. Айгүй ихч тий. За гэр эцэггүй хүүхдээ мэдээч нөгөө юу штэ бас насэд байхгүй. Би ч нөгөө хортой атсан байх та тэгэл ээж болцсон байгаа штэ. Тэгэл тэхэр ч нөгөө нөхрөөстөө өөр хүүхэн хараалык гихчихвээ тэгчихвээ хүлээгээл гараал шоодал алах болохоор шүнжин ойлж цаг хараал. Одоо л тэгтгэв шүү дээ би. Одоо хэрвээ саллаа гэхэд хамгийн гол нь бит хоёрын хувьд бүх юм дуусна. Аа эцэг гих гэдэг үүрэг хариуцлагын хувьд бол нөгөө би бинийг үзе ятахгүйгээр хүүхдтэй аав ээж хэвэрээ байх хэрэгтэй. Гэтэл одоо Монголд бол яг бүр таг хаяа явж байгаа. Сарын 100 мянган төгтгөө аав нар зөндөл шүү дээ. Тийм. Гэтэл хамгийн гол Монголын эмэгтэйн асуудал дутагдал тэр байхгүй юу? Ганцаараа хүүхд төсөхөөс айдаггүй. Сингл маа байхаас айдаггүй. Амар хүчтэй хүмүүс амар яг их болсон. Тэгэл өөр өсөвчдөг. Тэгээд уг нь бол салалт гэдэг зүйл байвал тэр эцэг нь хаяа явдаг гэж асуулт. Тэгвэл энийг юу гэж бодож чинь? Одоо ингээд эцэг нь хаяа явдаг айдгүй гэдэг жаа штэ. Тэгмүүт одоо ингээд зарим хүмүүс чинь нүхтөгөө хамт байсан ч гэсэн нүхрийн өөрөг оройл байхгүй. Тэр ээж нүхтөө байсан ялгаагүй хүүхдээ ганцаар өсгөж байгаа учраас салах айцгүй байгаад байсан. Тийм, байсан ч ер нь л тийм л болоод тэр чинь айха болчихж байгаа штэ. Хэрийнээс эрчүүдийн тэгээ дайлалтай л байдаг. Одоо л би гэдэгч манай шүүн мөн гарч ал мараш. Йоо би хидэд ирсэн бэ гэл тэр би. Чамаа ирнэгээ цаг хараад хүлээгээ суучихгүй би. Унтчихсэн дээр байгаа чи ядч ярьсан юм байна шүү дээ. Гэдэг болч тэгвэл би чи ирсэн байх тас. 20 30 удаа залгав. Залгаа л юм уу байхгүй. Ямар хөрөл өөр энэ 4 5 хүртэл хүлээх. Одоо бол тэгэл 10 чи түлхүүрээ авсан мэстэй бити хараа тогшоорой. Танаа тийм үү би яагаад гэдэг чи. Би бүтэн унтмараа болохоор тэр өрөөнд унтчихараа гэж хичжээ л юм байна. Унтчих чи хаалт болохоор яг сэргээд тахиж унтчих. Тийм. Тэгэхээр чи түлхүүр авч уурай. Одоо чи нөгөө эмхтэй болчихвол тийм болчих юм шиг байна. Багасаа ч юм уу жишээ нь ингээл нөгөө үлгэр күгэлтэн кино үзээд гоё дуусна гэдэг шиг. Тэр нөгөө ханхүү ингээл гарч ирээл ханхуудыг ордонд амар сайхандаа жаргана. Ингээл бодож байлаа. Тэгтээ тэр чинь яг тэр ордонд ороод хаалх нь хаал таагтай цаашаа гардгүй шүү дээ. Өөхийн тэр үчиэс эхэлдэг аахгүй. Тэрнээс хоош хөглөг нэг юм байна аахгүй. Тэрнээс хоош хин бас гарах юм байна аахгүй. Тэгэхгүй бол одоо окточ энэ нэг залуу гарч ирээл жишээ нээж аав нэг хэрэлдэгсэн байж магадгүй шүү. Ингээд үдж байгаагүй тэр кэрийн хайрын хальц хулах ч юм гот ингээл энэ намайг өдрөлх ингээд хайрлах юм байна гэж бодоод дэгдэл тагааг үчиж байгаа юм. Манай энэ аав ээжийн загинд гэрээс нэг залуу хэрэл нэг аваад явах юм байна тийм хэрэл. Гүү шүү. Яг аав ээжийн гэрээс дор байдалд очиж байгаа байхгүй айлд очино. Ээж мэж аяга угаа гэж хэлэх нь энэ хүн шүү дээ. Энэ хүн тэр аяга угаахыг зовлон гэж бодчихсон чинь тийм. Гүү байдаг. Тэгэхээр яг арай юм бодтой. Би бол охтуудаа одоо хэлэл хэвчих цаа гэцүү шүү гэцүү өөрсдөө олоорэ гадагшаа татгшаа яваарэ гэлдэг жоохон хөгтөд тийм би надад яг юм ярилцчих нөгөө нэг бид нар чи бүгдээ өнсгэлч юм байж байгаа хахуутай сонгож одог гэсэн чи одоо ингээд ихэнх нь ингээд сас санаа дандаа бүгдээ нэг хөгтөд үлдчихэж байгаа тийм гот эмгхтэй ч заримдаа өнсгэлч юм болох ч болоо өнсгэлчгийн хойд их болчихсон санаа яг өөр юм өнсгэлч юм гэж бодож байсан амьдрал дээр яг өнсгэлч гэх хайд нэг л мэт хэдүүд амьдрал өөрөө шулан болох юм биш шүү дээ. Сэ миний ирээдүй хоёр талсан байна.
тэгэл төмтгий хүний сонголт сонголт. Одоо би л хүмүүс л амьдлэг шүүгээд нэж болж чадахгүй. Гэхдээ үр хүүхдгийг бол яг эцэг гэхин зэрэг мөжүүлж өсгөх ёстой. Тэр бол бүр заавал байх ёстой. Энтэй энэнгүү амьдрна гэд харилцааг нь бол тасалж болохгүй. Салалт гэдэг зүйл хоёр хүний хооронд л байх ёстой гэж боддог. Тэгэхээр ер нь анханасаа ирт суухгүй салахгүй л хүнтэйгээ суух хэрэгтэй тий. Тийм. Сууж болноо. Маш сэтгэл чинь төвхтэй. Одоо жишээ нь би ингээд найзуудаа ингээд харахаар бүр нилээн ингээд 30 мөч гартлаагаа сингл авчихаар шин танилцж байгаа хүмүүс нь ингээд ав чиг сэрпризтэй хүмүүс байгаа л шүү. Тэр хүнийг танихын тулд амар их цаг хугацаа зарцуулаад тэгээ миний хувьд ч 16 таатай л анх танилцсан. Тэгээ одоо бид нар ч 17 жил мэлж яхав хамтаач чаа шьт. Тэнгүүч одоо нөгөө тэр хүнийг за угаасаа хэдөө мэдсэн. Ингүл ингэн, ингүл тэрнтэй уулзвал тэгнэ, ингүл ингэ нөгөө нэг юм. Уншдаг болчихсон. Тийм ингээл. За тэгээ ойлгочих жоох. Тэнгүүтээ яг шинээр ингэ нэг хүн гарч ирээд тэрнтэй би шинээр танилцах гэдэг бас амар хэцүү болчих жоох. Тэгвэл хоёроо ийм юм биш болох уу? Одоо ингээ 30 хүртлээ. Би 35 6 хүртлээ бүдээс байгааг бол тэр хүн асуудалтай л хүндсэн байгааг үзэх юм. Гэ өөсөө н олны үг ортой гэж би бол сонссон шүү дээ. Тэгээ. За ингэ 35 мав гараад тэнхэр сэнгэл өвөл наа чи өөр асуудалтай л гэдэг юм л тийм шүү дээ. Ер нь хүнтэй тааш тавихгүй байлаа. Даа шүү. Бас нэг зодож боддог хүч хэлгэж гараад байх юм даа. Айхгүй нэг юу гараа чи мэдхгүй төсөөлчихө. Би бол ихтэй найзууд тийш хилдэг аахгүй. Манай ихтэй найзууд чи ирэл бас тэгэн ш та. Бас тэ нэр ааш нь болохгүй. Тэрэлдээд ингэ тэгээд хүүхнүүд яхаараа ингэдэм бэ баа маа гэх юм. Би бол чамайг найзын өнцгөөс мэддгий. Найзлахад гоё тий хаад гарна оо. Кул эртэнээс тайх ч бас айгуу төшөгтэй шүү дээ юм юм. Гуугаал машин тэрэг ивдсэн ч юм бэл. Гад нь энд байна гэл тий. Тэгээд би чамайг найзын үд мэднэ. Яг ингээд хамт амьдэрсэн чи ингээд бараг хувцын ингэж угаачлаа гэлж жоохон дургуцал хэлцэх ч юм бэл мэдхгүй шүү дээ. Тий. Тэгээд би чамайг бол мэдхгүй тийм болохоор би тоорийн хосын амьдралыг юм тийм бич хин нэгнийд би шүүч чадахгүй. Тэг хасаараа ямар хүн гэдгийг бол хосолж амьдэрч л мэд тий. Тэр юм битгээл 2 сарын цаг амьдрахтаа би бинээс ингл төгс. Тийм амар хэцүү шүү дээ. 10 хэдэн жил яг сайн ажилласан хэрнээ явж явж room mate-тэйгээ 2 3 жил яг хамт амьдэрсэн гэдэг хэвгүй. Тэнгө тэр хүнийг илүү сайн аа тэгсэн мэтлээ сайн найзаас гинт шин зан гарч гэж болдог. Тэр бас амар сайн юм төгөөтэй. 900 20 суух гэдэг өөрөө бас хоёрт ядаргаатай юм одоо ингэ жоох ингэ тий ухааны далаа явуулаад тий гоцууч гарцгаарч юм тий гоцууч гарцгаасан тэгэл ингэ юм болох нэг заа ингэ энэ чи юм дэ тэр нь ч тийм дэ үлгэр титгэ болчихор сарай өөрлөлт юм байна левел тоор ингэ таараа хүзэр мүзэр титгдэг үү таарат мэрэг гэдэг тий эсвэл таараа гэж байдгийг сайн л мэдсэн оо тий яг уу ер нь би бол үзүүлж аав гэсэн юм дэжгүй байх юм тиймэрхүү мэрэг төлөг юмд бол юу шүү Ята ихтэс гой сангаад тэр хүн нэг ямар ч ихтгэлгүй болсон үедээ яг тэрнээс яг тийм ихтгэл болж байгаа гэсэн хэрэгтэй шүү дээ. Тэр мэтэр үздэг хүнс ч зүрттэй шүү дээ. Тэ ингээд хүзрөөр ингээд мэрэгэлдэг хүмүүс ингээд өөртөө хаа энергиг ингээд амар их тарцуулаад амар ядардаг гэсэн. Аа. Уу бас магтгүй тий. Амар ядардаг гэсэн. Би нэг найзтай үзүүлээ. Тэгээ тэр бүр баг ингээд ядраад очиад үлдсэн шүү дээ. Фэс комеди ихтэй ингээд үзүүл гэхээр ингээд зүгээр л үзэрштэй гэж нэг бодогдоод нэрэж тийм үү гэж ахисан бодогдоод байгаа байхгүй яас тэгтээ үзүүл ч юм үзүүлэхээр яс яг гоё штэ гол гол юм хилдэг штэ нэг ерөхий нэг юм хүн тийм хүн за тэгэл би зүйлтэй баг мөггүй олчул тэгж хагаад хизээ мөггүй сүлэх олчул за өөрөө тэгж төлөгдөхгүй боломж удаад байгаа штэ гэрт чинь нэг тийм л юм. Чамд нэг л болохгүй байх. Нэг удаа юм байх. Хүн болгонд байгаа шүү дээ. Тэгээ амьдранда гэж болохгүй бол аваараа сурна өтрий. Чамайг их тийг харс юм байна да. Тэгээ хүн дээр очихгүй яа. Зөвөр дээр гэрт хар юм байж байгаа. Тэгтээ их тийг хар юм гэсэн чинь нөхрөө зайлуулна. Гэртэйгээ хар юм гарга гинэ гэж гаргацсан до нөхрөө. Хаяч бүр ингэ нөхөр хөхтүүд тэс ингээд яг хит оногчлсан ингээд хамт баймаар санагтаад ингээд тавчтаад байдаг шүү дээ. Гараа санагтаад. Уу хамт баймаар хол баймаар ингээд бачимдаад яг гараа гүрчмэр санагтаад. Би бол ингээд хилчтэй ингээд гараа гүрдэг энэ төрөнгөө. Би сүүл гүрдэг боллоо. Гараа л гадаа гараа. Би амармаар байна, явмаар байна гэдэг. Гэтэ эмхтэн хүмүүс тэрийг бас хилж явах хэрэгтэй юм шиг байна ингээд. Хүүхдүүд ч гэсэн ээжигээ зөвхөн ээж гэж хараад байдаг. Хүн гэдгийг бас ойлгох хэрэгтэй юм шиг. Ээж нь үнэхээр ядраад байна. Би ингээд ганцаараа байх гэдэг.
тэгээд ингээд мөч амар хэрэгтэй нэг ороод хэзээш тайван байхгүй. Энэ ингээд энэ тэр тэгээд энэ хаграад байна. Энэ ингээд миний тэр хайч ч үгүй. Хэзээш тайван байхгүй. Тэгээд аа гэл бол. Тэгээд тэнгүүд бүр ингээд би тэгээд яг шүн бас ингээд галтгоонд ганцаар их суу. Яг юм бүгдийг нь унтуулчаад төгчээд ингээд ёо. Тэгээд ми тайм бас ээж нартаа өгч байгаа. Ээж нар болохоор шүн хідэн цаг унтж ийн. Одоо ер нь л зүгээр тогтмолоор. Одоо л гайгүй шүү дээ. Нэг жоохон байх ч юм уу шүн бол 3 дүмсэр шүү. Яг нөгөө нэг фул навч 8 цаг гэдэг бол 8 цагтай яг унтж ядгүй. Тийм үлгэр бол байхгүй. Оо тийм. Гэхдээ би бол ээж болохыг ярихаар хүн хэзээч ойлгохгүй гэж боддог болохоор ээж байх тухайн их хүнд зөөлж мөгдөхгүй шүү дээ. Ээж болол ойлно. Аа ядраа тэгээд хүн ч өөр өөр хөрөө ээж болно. Тэгээд тэр хүний хүүхд 5 цаг унтах ч юм уу хэдэн цаг унтах би мэдэхгүй шүү дээ. Тэгээд их манайхс нэг дэстэй л нэг олон хүүхдтэй гэхрээл нэг л хүн болгоно. За ястаа ингээд тийгэрэн нэ. Ээж л нэг л юм байна. Амар хийх юм бол. Ээж болохоос ч өмнө хийх юм болтгүй арай хин залах болоо. Хүлээгээл за хэл гарна да. Голтой нэг сингл охин суулгачаа зүр амьдрал яа гэдэг гинэ юу. Би тэгтээ ийм нэг хориттэй сингл найзууд ихтэй. Тэгээ би анх эднээс санаа авч ер нь жоокоо биччихсэн баггүй юу. Урд би ингээд мастер сурах гал очсон. Тухай дэ би чи хамгийн хөшн авчаа. 27 наймд очлоо. Тэгсэн чи тэр их ч юм болохоор ланда бакалавра дүнгийн төгсөл ороод та 21-т. Хамгийн үсрээл 22-т ч юм уу те. Тэг ингээл найзлах гал ингээл нэг цог байх гал би чи ингээл нэг уржаал ялхаараа хүүхд мөхд өсгөөл нэг 80 амьдрал үзчихсэн аа. Гип баахан сингл өгтөд энэ дунд ингээл ороод ирсэн. Тэгэл тэгсэн чин ингээд бүгэнд гарах гал ингээсэн чил нүр ингээл бутаал тэгсэн. Йой миний сандалын юм гомсны өгтө тохирохгүй байна. Аа яа. Тэгэл тэр нь ингээл амар зовлон байгаа тоохгүй тэр үү те. Тэгэл гарахгүй ингээл аа боли боли гэл байн байн хуцаа солилтой би бүр ингээл бүр ингээл хэлэхгүй болохгүй те. Тэгэл амьгч амьдрал амар хэцүү байна гэдэг юм. Яасан гэдэг хэрэг өөрөө хотлохгүй байна. Йоо. Би бүр тэгээд аа за гэл өөр яаж ингэж тэгэл ойлол яасан гэдэг үдэ өлтсөн ингэл байна гэж би. Тэгээ би бүр яг анх ингэж ихчтэй нэг хоног бие хөчгдөхгүй гэхэд тэр жоок шүү тэгэж гаргасаахгүй. Ихчэн чиний биед ороод гэдэг. Чамайг олоод гэж. Ажлыг чи солиод өглөө сэрхэж чин өрчин краш чин сэрээ гэдэг байна шүү дээ. Амдэрлийн туршгаараа туршлагаар бол хортой илүү мөгж байгаа ч гэсэн хортой өхний крашиг бол аваад жив дээ. Зарико до крашиг хийж авчихсан. Краш таахан жоос. Тэгээд ийм сингл найз охтуудтай байх ч өдрөө. Үгүй ээ. Одоо битэр чи яг айгүй хийж ирээд нь шүү дээ. Тэгээд одоо ийм ээжүүд, ийм найзууд байх бас их бибинд айгүй хэрэгтэй гэдэг хэвхэ. Одоос ч юм бол бас айгүй их ингээд баа магч яах вэ их үү? Би нэг ийм залуутай танилцлаа. Иймэрхүү юм ярьж гин. Юу нэг ингээл би чи айгүй дүнэлтэнд нь оролцсон шүү дээ. Аанх нэг аа болцоосоор ажилгүй энэ гэж гэдэгдэг байснаа. Тэр хүний зовлон сингл байх байж болно шүү. Тэр үндэ үнээр 100% амар л болж байж болно шүү. Тийм болно шүү. Тэ тэрийг би айгүй ойлгож мэдсэн аахгүй. Аа ингээл нэг амьдрал үтсэн олон хөт гаргаснараа хүн ихлүү зовлонтой байдгүй юм бэ. Энэ хүний тэр зовлон миний зовлонтой адилхан ч байгаа юм билүү гэж бодоод би амар тусалдаг бас их оролцол цаа. За энэтэй танилцсан юм яасан юм дээ орой яхаа. Тэгээс тэ энэ тгсэн тэрдгсэн гэж шүү дээ. Наа ч юм бол харвас тийм зал байна гэж айгүй оролцол. Тэгэд намайг ч гэсэн эсрэгээр айгүй гоё сэрэг гэж өгдөг. Тийш тийм залуу байх гоё сингл байх уу юм гэж. Айгүй гоё. Энержи солилцдог. Энерги гоё солилцдог. Тийм хичдүү мөртлөө найз харилцаа их гоё. Тэгээ маа нэг ихчтэй нэлээ ихчтэй найз заяа. Тэнгүүтэй ингээд та нартай уулзахаар ингээд амар тийм залуулыг мэдрэмж аваад байна. Залуучууд аам санагдаг гэдэг хэлчихсэн. Би тэгээд аа за за би жоо явж байгаа дүүнартайгаа нэслэдэг. Өнө нь шүү дээ ядчих л өмсөх хуцнаас ахуулаад өөр болж байгаа юм чи тээ. Тэгээд нөгөө тэр хэдийнхээ дунд байсаар гадар нүд шин трендээ дагаал тээ. Уусаад нүүр бодол ярих юм. Тэгээ гоё шүү дээ ер нь ингээ арай гоё заяа. Нилээн дээш уулзах цасан л нөгөө үр шир ботын хүүхдийн зовлон яасан эс тэртээ тэргүү зовчлээ шүү дээ. Тэгээ за үр шир гэрээ заяа жаа надад гоё юм аа. Тайд заяа хүүхэд мөнгөтэй хүнтэй сууна гэж ярьсан шүү дээ. Аа мөнгө гэж. Тайр мөнгөтэй хүнтэй суусан дээр үү? Мөнгөгүй хүнтэй суусан дээр үү? Амрааг чи мөнгөтэй гэж бодсон уу? Би амрааг хөгшин мөнгөтэй хата суудаа та гэж бодсон чи би зөвхөн хөгшин хата суудаа. Үнэ. Нэ
төрөөс газар газар ажиллалтад тэрийг өөрөө өөрөө гэж товорсон доо тэр яа юм бэ? Тэр бинэри амраг мөнхтэй хөшөөх юм болоо гэж. Харин яг л би ботсон энэ жоох хөх тарихтаа л аваас оцсон юм да гэж бодсон. Би хоёрт бас амар өрөдмөр хоолоо чи тоног юм бэ? Хоёрсон. О хоёлоо чи тоног шүү дээ. Тийм 2000 тийм шүү дээ. Би 3 сар. А би ингээд амрагийн ихнэр гэдэг юм уу захичил аваадаа л гэж үзсэн. Харин аваад дандаа нэг манай ээж үеийн ихнэр гэсэн аваад гараад тийш доо. Би чамаг айгу бит хэдэг үе гэж бодсон юм чи жоохон байсан. Миний царай тийм амар тэт тэт үе шаач. А 2000 гэж шүү дээ. Уул нь өвчлээ байхгүй шүү дээ. Яа намаа. Намаа гээд нормод айна мэн үү. Одоо энэ амрагийн авраанд автаад одоо хөшрөө одоо. Тэр яг миний асуулт гэдэг байгаа хариулж байна. Мөнхтэй хүнтэй суусан нь ер нь зөв үү эсвэл зүгээр л үеийнхээ залуутай амьдралаа басгасан зөв үү? А мөнхтэй хүн заавал хөгшин байх хэрэгтэй юм. Тэгээ үеийн залуу бас мөнхтэй гэж болно. За болоо болоо. Тий. Зүгээр тэр талаас нь л би бодохгүй. За яг л үгүй л хөгшин мөнхтэй зал. Хөгшин мөнхтэй. Угаасаа хөгшин мөнхтүүнээр яад тий. Өөрөө мөнгө олвол гоё гоё залуутай болно. За байж тийг л нэх хөгшин биш ээ. Заавал сонголох гэж байна. За ер нь тэр нэг тийм ахтуу нэх амар хөгшин биш зүгээр нэг ах мах одоо амраа мавраа шиг. Нүхнээ жоохот дэж та тийчээ. Тийм мөнхтэй залуутай суусан дээрөө эсвэл ингээд хойлоо нойлоосоо ингээд амьдралаа болсон дээрөө. Ер нь тад ер нь мөнхтэй хүнтэй суух тийм сонирхолтой хөлтөд хөөдөж штэ ер нь юу гэж бодож байна? Өөртөө өөрийнхөө сонголт. Би ингээ иш хараад байгаа штэ. Би хоёр жишээ хэлээ заяад. Би бол мөнхтэй хүнтэй суусан зүг гэж. Зүг гэж бодог. Хов асан хүнтэй бол болохгүй штэ. Би бол хүүхдтэй бол ботсон ахгүй. За хүүхдтэй ерөнхийдөө бол ингээ гайг усургуулдаг. Гадагшаа ингээ өвл мөглөө хэлүүлээд ер нь л нэг тийм гайг одоо яаж ингэж памперсандаа санаа зовхгүй бай да гэж удаад байгаа байхгүй. Тэгээ мөнгөтэй хүн чинь ухаантай ара. Мөнгөтэй хүн чинь хөдөлмөрч ава. Мөнгөтэй хүн чинь амбицтай ара. Тэмцтэй ер нь. Би болохоор тэгж бодчих. Ер нь тэгэхээр би өөрөө тархинда гайгүй юм хийгээд өөрөө гайгүй авч ийлнийх гайтай хүнтэй дарах байх л гэж бодчих. Ха тэгээ өөрөө өөрийгөө яаж авч ийж байгаа юм тийм л хүн өөртөө татна. Тийм л хүн. Тийм би ер нь тэгж л боддог. Зөвхөн яг энэ талаасаа биш ээ. Зүгээр мөнгөтэй хүн гэдэг утгаар нь хаалта зөвөр өөрөө ухаантай. А зөвхөн мөнгөтэй хүн рүү улаарч явдаг бол тэр эмхтэй одо тэрэн дээр төвлөрдөг буюу мөнгөийг чухал гэж үздэг тийм л хүн болж таарах байхгүй. Тэр баамын хувьд л мөнгө чухал гэсэн үг юм. Би яг хөө бодож байгаа байхгүй ингээд мөнгөгүй залуудаа ингээд үнэхээр суучлаа хүүхдтэй болчлоо. Тэгээ гэртээ ингээд хүүхдтэй тэр ойлаа сууж байгаа байхгүй. Эсвэл заяо. Харин өнгөтэй үнтэй сууж байгаа бол би ингээд гэрээ үйлчлэгчтэй, хүүхд тасрагчтай, хаусанд дөр ойлж байгаа, ойлд сууж байгаа, уур амгаас машин наунд гарч яваад. Ингээд бас зүгээр байгаа байхгүй юу? Тийм үү? Нэг л хүүхдэрээ зовхоос шүү мөнгөтэй зовлоос гоё шүү. Тэгэхгүй бол гарлаа төлөөд усаа цогөө зовлоос хэцүүл нэг таах. Яс тэгж боддгоо. Би яс тэгж бодод байгаа. Одоо хоёр хоосон хайг уу. Хоёр ингэдэг хүмүүс үү энэ хоёр муу яг. Яса яг нөө тэгэл. Тэр уусаа яг. Яг гом болсон ч агуу таа гэж. Хавчаа. Гэтэ юу юм гэт. Хавчаа бас үтгэмэр. Би энэ өдрөд яг гом болох гэж гарч ирээгүй шүү. Би яг гом болсон. Тэ яг тэ яг зөв маатарч. Та нар бидний буулч болно гэдэг талаар яаж бодсон. Аа, бидсахгүй шүү гэдэг. Гэтэ яг ингэ жоо байж амин юм орж ирэв гэдэг ба. Тэгээс бас 22000 оных байсан бол ингэ л ярих л байлаа шүү дээ. Их чин та хоёрын. Арай өөрөөр таашгүй. Би бас наа чин байсан. Адилхан наг яг наа чин байжсэн би. Та ямар мэрэгчлээ? Маркетинг. Одоо маркетинг хийж байгаа юу? Би 5 богдын рейдэг адилхан маркетер байжгаад сая 6 сард ажил өгөөд фрилансераар амьдрахаар шийдсэн. Аа. Шоо. Рекламын хийгээд. Өнөө зүг гээд. Өдөр бүр байдаг чадлаа гэдэг. Зүг хажуудаа. Би гарахыг хүсч ивэл залгаарай. Бай маркетинг PR чиглэлийг. Тэгээд өөс би саяны короногоор хоёр хэрэг гитсэндээ тэгэл ингээ байжснаа. Би юу нэг л PR хийн гэж хүсдэг байж, өөрөө өөрийнхөө PR хийгээд өөрийгөө гаргаж ирч чадахгүй л өгсөн би хэнийг гаргах юм гэж бодсон байхгүй. Хоёр дэж уулзаад байна. Гурлаа мэдүүлэн дээр уулзаж уух уу? Аа, энэ ер нь. Энэ зэрэгхан аа, зэрэгхан ер нь найз залуу болов байх нэг гурлаа гэж хэлж байгаа байлаа. Би ер нь хасаа хэлсэн юм. Тийш нэгаа.
Ситүэйшн дээр байхгүй. Ситүэйшнэр байхгүй. Би зүгээр болцчихлаа гэж тий. Гол болцол. Relationship status байгаа. Оо. Тэгээ ямар цалаа юм? Нэг сансалтай ярил та. Хүмүүс сонирн байгаа штэ. Ямар ч юм царилэг л байх. Царилэг зүйлүүд. Ямар залуу үүрэх чинь ямар хөө залуу сансалтаас. Би ерөөсөө ингээд үүрэж байгаа ч юм уу ингээд хамт хоолн зурмаар ингээд сошиал дээр тавь. Ерөөсөө чаддгүй. Тэгвэл болтгоо маа нэг л болтгоо хүмүүс ингэж харж байгаа нүдний хормор ингэ татаад байхгүй нааг. Өдгөл ингүүл яг би ихтэй төсөөл ярьж байгаа. Гэл чи ингэ тацлуу таахсан зүгээр тавьсан чи доор чамруу нэг хүн чатар. Уусаа наа чамраа нөхөр байгаа мөгийг үлээ. Ирчүү тийм амар апасны ихнэрт мөхнэртийнхээ зураг хийхгүй. Ийм юм байна би уулзсан уу? Ганц би биш. Викинг хөөлөө. Надад тийм факт байна. Аа тийм юм болоод байгаа болоо. Тохиолж ирсэн юм уу? Тийм. Ёо, ямар драма хөх юм аа. Тэр би юу нь боцоохгүй шүү зураг тавьчих хэрэгтэй мэт. Тэгэхгүй бол ингээд амар сингл шүү залууд олцчих юм хэрэгтэй л сан. Гэтэ нэг групп нэгдсэн мэдэн штэ. Уурслаг залуучуудаа ингээд бичээд тэг ингээд аа би давхцуул нэг залуутай болцоод байна. Юу лээ тэр. Тэрэнд олцох болох юм шүү. За юу вэ тэрэн дээр бүх юм штэ. Тэг тийм байвал яах юм? Тэгвэл чи яах вэ? Тэг яах вэ тэгэл зайлуул штэ. Тэг чи хайрт олцсон байвал яах вэ? Тэг хамаагүй штэ. Тэг яах вэ? Яа. Аа. Тэр хүний хайр ч амар хэцүү. Хүн чинь ингээ токс байлтай баса тэрэнд ингээ. Хөөе би ингээд ингээд үерхэж байгаа салахаар бүр ингээ амар эмордог төрөл байгаад их юм. Амар эмор ч. Бүр амар. Тэр чинь сэнс сэтгэлээ л дурлсан л юм л та. Тийм үү. Өмнө биш та хоёр дээр ингээ өмнө ингээ үерхээ салж малж байгаа зүгээр. Аа за салчлаа даа гэлдэг дээ. Эх хүн л ингэсэн эмор шүү дээ. Зүгээр зүгээр салч байна. Үсмсээ тайрч ганзаар болсон юм шүү дээ. Үсмсээ тайрна тэгэл. Гарна. Алан тална тэгэл. Тэгтээ юу юм шиг лш надад л хүн нэг ажуудаага нэг хүнээсээ ингэ нэг юм хөсчдөг зээ. Тэг яг тэрийг ингэ авч чадаагүй салчхаараа хүссэн юм аваагүй болохоор тэрэндээ бас амар гэж шаарлах дээ шүү. Тэр хүссэн юм нь болохоор миний дэргэд байх байсан ч гэж болно шүү дээ. Ямар нэгэн байдлаар л тийм шүү дээ. Тийм. Салгыг хэлсэн ч салахгүй бүрийг ч юм уу тийм. Яг тийм юм ботцсон. Тэрийг авч чадаагүй бол илүү бүр ингээд хойноос нь ингээд идэв шиг санагдсан. За манайхан байж тайруулаад байна. Бариконогийн залог би ярих гэдэг байгаа байхгүй. Бариконоорс ярих байхгүй. Бариконогийн залог. Би ч гэдээ ингээд салтан дээр ингээд амар гом идэрдэг юм аа ингээд мами шүү гэж боддог цаа. Би ингээд 5 настай байж байхдаа ингээд амар дотнынээс ингээ хайртай байсан хүмүүс ингээ наа холтуулчихж байгаа шүү дээ. Тэнгүүд ингээ амьдлын хамгийн хотн байсан хүнээсээ ингээ холтно гэл найз маань надтай найзлахаа болгочих юм эсвэл ингээ нэг хүн надтай ойр байж байгаа л холтгол юм бол би ингээ амар их толчдөг. Аа яа. Би дутуу юм амлагс. Тийм. Яг би тэрийг ингээ сүулдэг өөрө бодож байгаа. Аа би тийм юм даа гэж хэвчээ. Тэгээд юу нэг үерхлээс жоохон айж мэдэг хэсэг бол ингээ зэрэгтэй хүмүүсээс ингээ амар жирэгдэг болчихсон. Тэгээ сүулдэг байгаа. Тэгвэл стиперч магтгүй л өөрлөнг биш үү. Одоо тэгэл тэрий чинь нөгөө сэтгэл зүйчдэр очиж тэр бүр баг насныхаа юунаас ингэж хийж гаргаж ирээ. Тэрэл яриа тэгээд баг хувцуул мовцоолаа. Аа гэхдээ бас яг сэтгэл зүйчдэр очих болов. Би 3 сэтгэл зүйчдэр очив. Гуруулаа би баг би зүгээр каракор мастайгаа уусан чамгаас хэрэгсэж байгаа юм чинь. Тийм үү. Надад зүгээр сэтгэл зүйч хэрэггүй зүгээр каракод найзтайгаа. Карак хэл мэлэн тэр гэдэг. Карак гэж юм. Миний сэтгэл зүйч караконы найзтай. Тэр яа тэгж байсан чинь. Нэг ах байдагхгүй нэг сэтгэл зүйч ах. Тэгэл би тэрийг аягүй лага мэндэ гэл очоод уулзгаал гэсэн юм. Цагийн 500 мянга. Нэг уулзалтаа 2 цаг, курс нь 3. Уурчлаа тавь. Тэгэл би заа би юу сэтгэл зүйч асуух юм байна. Гэтгийг шууд ойлгосон шүү дээ. Баярлалаа. Мөнгөний хараад нэг сэтгэл зүйч өөрөө зүгээр болсон. Тэгэл өөрөө зүгээр болсон. Ууг нь бол дунджаар нэг цагийн 150-аас 200 мянга байгаад байгаа шүү дээ сэтгэл зүйч уулзалч. Тэр хүн амар тийм спешиал хүн тийм л билгүй. Юу тэр сэтгэл зүйч үү? Тийм. Гэхдээ яг нэг яг өөртөө тохирсон үнийг олох л хэрэг юм бид. Тэгэхгүй бол ингээд арга барил нь таарахгүй юм. Тэгэхгүй би лав яг нэг тийм юу болоод өгч шүү дээ. Тийм. Гэгэрэл арилсаа. Гэгэрэл нь цаашаа нэг тайвширл тайтгар л болоод өгч шүү. Аа тийм. Санаазуутаа гараал уучдаг. Хаагур гарч ийн. Өхтийн зугаарлах гарч дөө. Бариконоо хийх маршрутаар явчихсан. Тэр бүрэл тэр маршрут. Тэгэл яг гарах уу гэж л гарахаар өөрөнийх газар болдог шүү дээ. Хайчих уу. За 100 хүртэл аягүй зам байх лээ. Сүрх газар. Юух газар вэ? Зүрх газар гоо. Аа. Бүлгийн найзгаа гаргажгүй 100 ахгүй юу? Манай найз Америкхгүй. Нэг охин байгаа, хоёр охин. Тэгэл би ингээл курс авах гэсэн чинь нэг охин уртас. Гэл
Ингээл намайг ингээл хатахгүй. Тэгэл би бүр дээ эдит ингээ уурлахыг надаас уртас хараад энийгээ хайрын хацар хараад. Яа, сэтгэл юм уу? Согтогтол. Тэгэл гайхал гараас тий гарсан хатаггүй. Алцдаг байж. Яа, да алцах гэдэг зүгээр ингээ чамаг ингээ амар ингээ ингэж харсан юм шүү. Ямар гоё юм хтэй вэ? Тэг ихтэй ингээ амар хаа ингээ бис надад амар муухай санагдсан. Би төрүүл муухай. Анхын энэ үнэхээр чамаа ингэж үнгээд юу вэ? Наач бүрээр тийм тийм. Тэг ихтэй ажилт хажууд амар бэлгэвч хэлээ. Хажууд амар хүн дөрөв залаа зогсоос ингээ би яач гэдэг юм. А тийм тийм дээр яаж удаа. Батцаад хэлтер байгааг бол тэр их өстэй бүксэр ирэх байж тээ. Та бүтэн бүксэр. Би их зодоо модоо хийж байгаа юм шүү маань. Хийдэг. За манай өнөөдрийн нэвтрүүлэг Savory гэдэг ресторанаас хүрч байгаа. Тэгээд энэ газраар хэрвээ та хэд хүрэлцэн ирэхийг хүсэж байгаа юм бол энэ болохоор хүрээлэнгийн яард гэдэг Park Hot Mall-ийн 2 дахь барилж байгаа шүү. Төгчлөлт нь өстой гоё юм байна. Тийм аа зүгт үе цэцэг. Яг тийм юм байна. Харин энд гоё зураг дараа л юм цэцэг ногоон дунд бүрнэ. Яаж мэдээ цагаан хэмтэй ирсэн те. Улам гоё харагдаад байна. Гурлаг ярьсан юм шиг цав цав өөрөө таньж. Бид гур яриаг шүү юу ч яриа. Би ч сая зөв хоёр ихчтэй суугаад амар хоёр талаас ингээл ингээл юм хилээд байгаа гэж бодсон ч умаач натай цэцүү юм байна. Тийм байсан юм. Жоох юм. Жоох. Тийм байна. Sorry. Хүмүүс тийч дэмаа гэдэг юм аа. Би энэ сууд ирсэнэ шүү. Би энэ нэвтрүүлэлт яахан болох гэж байна. Яа нэвэр хурцаас тийм аа. Хай орч ирэхээр жоохон хэтрүүлээдээ. Үгүйсаа яг дотор хоёр хүн амьдэрдэг тий. Миний дотор ч хоёр хүн бит. Нэг нь гараад ирэхээрээ нөгөөх нь амьдралыг самарчаад алгаалж. Яач юм бэ? Би бүр ингээ байфолтер юм шиг мэдрэмж аваад сүултээ бүр. Би ихтэй нэг сонин зөө. Хөөс наа хилэнгүүт ингээд гайхад тийм ингээд сар ингээд бүтэн болно ш 50 сарнаас ингээд ингээд бүтэн болоод дөхөхдөр нь ингээд би ингээд амар ашмат алцдаг зөө. Тэгээ өчтөр шинэ сар гарсан. Тэгээ өнөөдрөөс ингээд аюулгүй. Бүтэн болж байгаа юм зөө. Ном ирэх гэдэг юм болов. Энэ яг явж байгаа сарын төлөв. Аа ингээд сарын төлөв ирэхээр амар ашта болдгоо. Болдог уу? Болдог. Төрсөн юм бол гайг үзсэн. Яг төрсний дараа л яг мэдэрдэг мэт болдог. Оо, төрсний дараа бас тэгж яах юм бэ? Одоо юм байх юм хэрнээ гайг болдог юм уу гэдэг. Нингцээ явчихдаг гинт ингэс. Оо, юм хэрчсэн шүү дээ. Тэр бас нөлөөлдөг өө, нөлөөлдөг. Яг амар ааш. Наа рил яваадсэн шүү дээ. Ингээ сарын тэмдэг нэрж байгаа. Тэр найзлаа ингээ гаднаас ороод ирсэн чи. Ван гэдэг. Тэр цогт гэл. Сонин болчдөг шүү те нэрээ. Сарын тэмдэг бол амар үлсүү үлдэг ямар ядраад тэгээд уур. Тэгээд бүх юмд ингээл хажууд хүн богц ачлангууд уур хүрэл. Ямар наач амар юм бай гэчээ. Тэгээд тэгтээ тэр бол нэг хоног л үргэлжлэв л дээ. Тэр хоног нэг юм уу? Тэгэл маргааш нь зөвөрлөлт. Эхний хоног дээр тий. Дарикоо тэгж юм эхний хоног дээр яваа. Дөхөөд ирэхээр нэг эрхийн өвнөх 3 хоног маа нэг би зүгээр аим. Аваас урт хугацаа. Яст эхний хоног дээр л яах гэдэг юм бэ? Ялах байх гэж шүү дээ. Тэг юм хтэй хүн бол төрчүүд ааш гарах болтой яах вэ тээ амдрын тоо хэрэгтэй айгүй гоё турхаа юм шүү тээ төрөл хүмүүс чинь дэлбэржин гэдэг би ч одоо төрхөрөө ингээл усаал таргалт юм байна гэж бодсон чи тоо хэрэг айгүй гоё бас хүнээс олох хаа бас таргалтын удам гэж үүдэг тийм баха зэлян цэцлээд ямар ч гэсэн л их тархлааг үдэ их л баярлдаг өөр ёо э бурхан минь гэдэг тэг өөрөөх хэмжээнд л хөрх нэмт чи бол нэг тархлахгүй тийм хараас тархлах гэтээ би дариканыг харснаас амар турхаа юм байна хоёр буруу бодоод тийш бай. Гэхдээ би ингээд 10 жил мэлдэ. Оюутан байхдаа ч гэсэн ингээд үнэхээр амар л иддэг гэсэн зү юм. Тэгэл ерөөс таргалдаг ус. Тэгсэн ч гэв гинтгэн ингээд ахиад дараагийн шатанд очсон юм яа тий би ингээд гэв гинтгэн амар нэмээд бас. Тэг ингээд өнлөгч шиг идэж мэдээ. За амар нэг 60 л даа өдөр. 60 болсон чи ингээд уусаа ингээд хэлж байгаа юм байна. Тэгэл аа за зү би ч нэг ийм болсон юм байна. Зааж юм бол зааж шиг юм болж тийм нөгөө зааж нэг би бүр амар тархан 60 шиг харагцаа. Тэгвэл 61. Тэгвэл атласан шүү дээ. Би ч саяны жингийг бол ярьж болохгүй юм байна. Зүгээр ингээд жин нэмээд хэлсэн гэсэн чинь минийх ингээд 70% нь шууд хоолтой болоод байсан. Би орой бүр ингээд KFC иддэг юм зуршлалтай болчихсон гэсэн чинь амар нэмсэн. Тэгвэл ойл. Тэгээ би ингээд тэнсэрхт орохдоо одоо бас нэг 3 кг илүү мэлээ байсан баха. Би ч бодохдоо ингээд нэг Love Island гэж шоу нэвтрүүлэх нэг юм гэсэн шүү дээ. Европын бахан том том бүкс. Тийм, том том бүкстэй. Нэр ингээд team октод дэр очих гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь ингээд гоцоосоо октод дөрөх хаа team октод дэр чинь.
хүүе буруу газар даамны газар шатарнагдсан байна шүү дээ. Буруу хөлтөж. Тэгээд би чинь миний юм амар. Чагшгүй тий. Буруу юм. Бид мэдгүй над шиг юм жижиг юм өслө дурахаа юм чинь 2 3 хил нэмхэд л ингээл. Тийм тий. Амар хэцүү шүү дээ. Өндөр хүн шингэж тэмдэх. Нэг ч бас шингээгээд. Тэнийс нь амар гаргалцсан гэдэг. Тэгээ хөөсс наа нүн амар том биетэй үлэмж гэж бодсон чинь жижиг охин байна мэн. Нэг нь өөдгс. Ихтэй өндөр юм шүү дээ. Тэгтээ тэрнээр бүр амар том харагдсан юм шиг байлаа тий. Аргагүй. Ер нь тийм байна. Ихэнх охтууд нь жижиг охтууд байсан ерөнхийдөө. Дингууд чи яраад дингууд өндөр харагдаж байгаа. Тийм хаа. Дэлгэцээр ер нь. Дэлгэцтэй 5 ил нэмдэг гэж ярьдаг шүү дээ. Шалт минь нэмж орсон байна шүү дээ. Чиний тэр 8 ил нэмэд орсон байна шүү. Их жижиг гэн турхаа өсгөө байд юм биш үү манайхаа. Гэж бодлоо шүү. Би тэгээд манай хаалт. Тэгээд тэгтэй хөөж одоо. Дахиад хав базах гэсэн. Оо. Тэгээд манай нэгтэл цаг болсон бай. Одоо болсон байр. Орч орчсон юм даа. Тэгээд чи манай нэгтрэл төвлцээсэн баярлаа. Тэгээд би яг эхний нэгтрэлгээ яг ингээд өөрийнхөө хүсдэг хүмүүсийг урьсан. Тийм нээлттэй гэж бодсон. Лаг гэж бодсон. Тийм мэн үз лаг юм хоёр. Тэгж бодсож ирсэн. Ямар ч сайн хөлтсээрсэн баярлаа. Тэгээд Мэргэн ингээд нэвтрүүлэхдээ өнөөдөр ингээд урьж авчраад ингээд бас ингээд шинээр би бас өөр гоё хүнтэй танилцлаа. Тэгээ өнөөдрийн өдрийг маань гоё ихлүүлсэн бас танаа нэвтрүүлэхэд баярлаа. Өдөр шиг манайхын орой гар шүү. За өнөөдөр орой маань гоё ихлүүлж аваад баярлаа. Бумад ямар ч гэсэн шинэ гоё юм хөрх юм ихлүүлж аваад нь амжилт хүсье. Тэгээ эхний дугаар нь атайхан гайгүй явах болтгой гэж өрөө тий. Хайны дарихан нэг яа магас болтгой. Би үргэлжлээ тавьчих. За тэгээ бомач бас нэг хов живийг итгэлтэй сайн хүндээ тэгээд хажууд нь бас манай жоох өвчтэй амраа байгаа тэгээд нийлээд нэг гайгүй болгочих байх. Тэгээд Ladies Night гэсэн юм чинь гурлаа гоё. Туулгаад тэгээд дуусахгүй. Cheers. Cheers.